За одоо хэдүүлгийг үзэх хичээл лааны цаг хугацаа гэдэг хичээлийг үзнэ. За лааны цаг хугацаа гэдэг нь юу хэлж байгаа юм бэ гэвэл за бидэд өмнө лааны бүтцийг үзэхдээ за нээлтийн цэг ингэж үснэ, лов ингэж үснэ, хаалт ингэж үснэ, хай ингэж үснэ, дээд зүү, доод зүү их би ингэж үснэ. Зааж тий. Ёо. Өдөс. За. Ёо. За ихч тий. Ичээнаач тий сая би. Биччихлээ. За. За лааны цаг хугацаа. За лааны цаг хугацаа гэдэг нь үндсэнд за. Ёо. Тэгээд тгшиг баг. Уулзнаа л гэдэг шиг баг. За. За хичээлээ заа. За лааны цаг хугацаа. За лааны цаг хугацаа бол энэ C-гээс D гэсэн цаг хугацаанд хөдөлнө. Эндээс энэ цаг хугацаанд хөдөлнө гэсэн үг. За энийг л хэдүүлээ олно. Нөгөө candlestick plot-ыг тавьж байгаа шалтгаан чинь ойлгомжтой хөдөлгөөнийг ийм лаанд үүсгэж байгаа бол энэ ногоонлоо ойлгомжтой хөдөлгөөний үндсэн хэмжээг хийн. За ингэхдээ энэ A-гаас B гэсэн хэмжээг хийж байгаа. Энэ нь C-гээс D гэсэн цаг хугацаанд хөдөлнө гэсэн санаа. За тэгвэл ногоон болон улаанлаа бол ойлгомжтой те. Энэ хоёулаа за ногоонлоо ойлгомжтой хөдөлгөөн хийж байгаа бол улаанлаа ойлгомжтой хөдөлгөөнийг хийн. За нийлээд ногоон улаанлаа ойлгомжтой хөдөлгөөнийг хийн. Улаан ногоонлаа нийлээд ойлгомжтой хөдөлгөөнийг хийнэ гэсэн үг. За 1 минутын 5 лааны бүтцийг бол хэдүүлээ сая үзсэн. За одоо ханшийн хөдөлгөөн бол нэг ийм ойлгомжгүй хөдөлгөөнүүдийг хийж байгаа. За хөдөлгөөн бол эндээс доош унж байгаа, өсөж байгаа, дахиад унж байгаа тий маш олон ийм хөдөлгөөнүүдийг хийж байгаа. За энэ дундаас бидэд хэмжээ татна. За хамгийн ойлгомжтой гэж үзэж байгаа хэмжээнүүдэд татна. Жишээ нь энэ хөдөлгөөн байна. Үндсэн хөдөлгөөн, pullback, шилжүүлэгчийн хөдөлгөөн, pullback, үндсэн хэмжээ явна гэсэн чинь хөдөлгөөн доошоо яваад stop loss авч байна тий. Окей. За энд нь дахиад үндсэн хөдөлгөөн, pullback, шилжүүлэгч pullback, үндсэн хэмжээгээ явсан байна. За энд мөн ялгаагүй үндсэн хөдөлгөөн, pullback, шилжүүлэгч pullback, үндсэн хэмжээгээ явсан байна гэдэг. За энэний дунд нь дахиад нэг ийм ойлгомжтой хөдөлгөөнүүд явсан байна гэх. Бид ингээд уншиж байгаа тийм хөдөлгөөн болгоныг. За энд бол нөгөө ногоонлаа улаанлааг тавьж байгаа юу гэвэл үгүй. Тэгээ маш олон ийм жижиг за эн чинь том цагийн лааж байж болно. Тэгээ монтлогийн лаанууд ч байж болно. Эсвэл 1 минутын лаанууд ч байж болно гэсэн. Энэ олон лаануудаас бид хэд ойлгомжтой хөдөлгөөний бүтцийг олоод тэгээд тухайн хөдөлгөөнийг таньж байгаа гэсэн үг. За жишээ нь энэ голын хөдөлгөөнийг ч юм уу те хэмжээгээ ингэж татаад таньж байгаа. За тэгэнгүүт одоо энэ хэсэг энэ маш чухал. Лааны үндсэн ойлголт гэдэг байгаа зүйл чинь энэ ихгүй. За хэдүүлээ сая ойлгомжтой хөдөлгөөнийг үзэхдээ ногоонлаанаас ойлгомжтой хөдөлгөөн бүтнэ. Улаанлаанаас ойлгомжтой хөдөлгөөн бүтнэ гэж хэдүүлээ үзсэн те. За тэгвэл энэ удаад ногоонлаанаас ойлгомжтой хөдөлгөөн бүтнэ. Улаанлаанаас ойлгомжтой хөдөлгөөн бүтнэ. Ногоон улаанлаанаас ойлгомжтой хөдөлгөөн бүтдэг бол улаан ногоонлаанаас бас ойлгомжтой хөдөлгөөн бүтнэ гэд бүх одоо энэ бүтцүүдийг үзнэ гэсэн үг. За нэмээд лааны хамгийн чухал ойлголт яг одоо энд үүснэ. Яагаад заавал ногоонлаа ойлгомжтой хөдөлгөөнийг хийгээд байгаа. Энэ ногоонлаа яг юу хийвэл ойлгомжтой хөдөлгөөний үндсэн хэмжээ явах юм бэ гэдэг зүйлийг үзнэ гэсэн. За тэгэнгүүт энэ юу юм? Хаагдсан лаа бидэд. Энэ явжуулаа. Гэтэ энэ ялгаагүй хаагдаад дуусахдаа ойлгомжтой хөдөлгөөний ийм бүтцийг хийж байгаа. Энэ бүтцийг юм. За тэгэнгүүт энэ ногоонлаа үндсэн хөдөлгөөн, pullback, шилжүүлэгчийн хөдөлгөөний энэ хавийг хийгээд дуусна гэсэн. Шинэ лааны эхлэл хэсэг маш чухал. Энэ лааны эхлэл хэсэг юу хийх юм бэ гэвэл шилжүүлэгчийн хаяг тогтооно. Хаяг тогтоохдоо энэ нэг зүйлийг хэлээд байгаа нь ойлгомжтой хөдөлгөөнд ногоонлаа явдаг бол энэ лаанууд ойлгомжтой хөдөлгөөнийг хийж байгаа бол цаг заавал дамнах ёстой. Багцахтаа бол энэ чинь цагаа шилжүүлээд
одоо нөгөө шилжүүлэгчийн хай тогтож байгаа гэсэн. За тэгэнгүүт энэ лааны эхлэл хэсэг юу хийсэн бэ гэвэл өмнөх лааны хаяг эвдэж байгаа гэсэн. Хаяг эвдэд шилжүүлэгчийн хаяг тогтоогоод тэг унах нь тий. За тэгэнгүүт ингэдэг лаанаас та хэд нэг зүйлийг ажиглавал лааны энэ одоо энд шилжүүлэгч хаяг тогтоод тэгээд унж штэ тий доошоо. Лааны энэ эхлэл хэсэг энэ эхлэл хэсгийн хөдөлгөөн өмнөх лааныхаа хаяг энэ хаяг эвдэж байгаа тохиолдолд энэ лаанда шүү зэ. Энэ лаа ингээд дуустлаа энэ лааныхаа ловыг эвдэхгүй гэдээ ойлгож байна. Шууд бидэд одооноос шууд нэг юм ойлголттой болж байгаа нь маш чухал ойлголттой болж байгаа нь ла хаяг эвдвэл ловыг эвдэхгүй. Энэ лаа бол явж энэ лаа хаагдаад дуслаа энэ лааныхаа өмнөх одоо хаагдсан лааныхаа ловыг хийж эвдэхгүй гэсэн. За ингэж шууд үзэгнэ. За мөн ялгаагүй улаан лааны хувьд ойлгомжтой хөдөлгөөн хийгдэнэ. За ингэхдээ үндсэн хөдөлгөөн pullback, шилжүүлэгчийн хөдөлгөөн pullback үндсэн хэмжээ явна гэсэн. Тэ? Үндсэн хэмжээ явна. За энэ үндсэн хэмжээ явахдаа юу хийж байгаа юм бэ гэвэл мөн ялгаагүй эхлэл хэсгийн энэ хөдөлгөөн шилжүүлэгчийн ловыг тогтоолоо. Эхлэл хэсэгтээ лов ивдсэн бол өмнөх лааныхаа хаяг эвдэхгүй л гэсэн. Ловыг эвдсэн бол тий. Ловыг эвдсэн бол хаяг эвдэхгүй. За эхлэл лов эвдсэн бол хаяг эвдэхгүй гэсэн. За яагаад эхлэл хэсэг гэж үзээд байгаа юм бэ гэвэл эн чинь эхлэл хэсэгтээ лов эвдчихэж буцаж эн чинь pullback хөдөлгөөнийг хийн тийм ээ. Буцаж pullback. Тэгээд төгсгөлд яах үндсэн хэмжээ хийнэ гэсэн. Үндсэн хэмжээ. За ингэнгүүт хэдүүлээ одоо нэг зүйлийг дахиад нэг давтъя. Нэг зүйл ойлгомжгүй болчихж байгаа бох тий. За миний үндсэн нөгөө нэг хичээл заахтаа эхлэл хэсэг огцсон уун бол дунд хэсэг буцалтын хөдөлгөөнд татаад төгсгөл чих хадгалагдана гэдэг ойлголт улаан лааны хувьд биш болчихж байгаа. Яагаад вэ гэвэл эхлэл хэсэг богино хөдөлгөөн яваад байгаа байхгүй. А яг хөө ингэж явдаг үе байгаа. Сайн. Тий. Ингэж явдаг тий. Яг энэ шиг эхлэлдээ огцсон том ийм анзааны уналтыг хийгээд дундд буцаад төгсгөл чих хадгалдаг үе байгаа. А гэхдээ энд ихэнхдээ яадаг юм бэ гэвэл энэ лаа улаан өнгийн лаа шинэ лаа нэгдлээ ловыг эвдлээ богино зайд хөдлөө буцаад огцсон өслөө төгсгөл чих хадгалдаг. Ийм бүтэц явдаг гэсэн үг. Тэ. Энэ нь эхлэл дунд хэсгийн хөдөлгөөн энэ одоо нөгөө шилжүүлэгчийн лов pullback-ийг хийнэ гэсэн. Эхлэл дунд хэсэг. За тэгвэл хизээ эхлэл хэсэг нь огцсон мунаад дунд нь буцаад төгсгөл нь чих хадгалдаг юм бэ гэвэл ойлгомжтой хөдөлгөөн улаан ногоон лаанд болон ногоон улаан лаанд багтаж хөдлөхдөө яг энэ бүтцийг л хийдэг гэсэн үг. А түүнээс улаан ногоон лаанд бол энэ төдийлөн бас хийгдээд идэг нөхцөл биш. За энийг хэдүүлээ одоо бас үзнэ. За тэгэнгүүт нэг ийм ойлголт байна. Ойлгомжтой хөдөлгөөн гэдэг хөдөлгөөнийг хэдүүлээ татлаа. За ойлгомжтой хөдөлгөөнийг татах үед энд ингээд үндсэн хөдөлгөөн явлаа. Энд одоо шинэ лаа нэгдэж штэ. Нээлтийн цэг явлаа. Доошоо унлаа. Нэг юм лов хийж ин тэ. Нэг цагийнхаа лааны ловыг хийлээ. Буцаад өслөө үндсэн хөдөлгөөн. Буцаад унлаа pullback. Буцаад өслөө шилжүүлэгчийн хөдөлгөөн. За энэ хавцаа ч юм уу ингээд дуслаа. Тэ. За гэхдээ яг энэ чинь дахиад огцон өсөд ингээд унж байгаа штэ. Би шууд томьёолж байгаа шүү. За ингээд дуусч байгаа. За тэгэнгүүт за нэг ийм бүтцээ хийгээд дуусч байгаа тэ. За тэгэнгүүт шинэ лаа яасан бэ гэвэл нээлтийн цэг үүсгэхдээ шилжүүлэгчийн хаяыг тогтоогоод энэ хавцаа дуусчихна гэсэн. Энэ хавцаа. За энийг хэдүүлээ одоо илүү ойлгомжтой болгочих. За энэ нэг ногоон лаг нэг цагийн лаа гэж үзэлт. Энэ бол нийтдээ нэг цагийн хугацаанд хөдөлсөн лаа юм аа. Тэгвэл энэ ногоон лаа бас яах юм бэ гэвэл нэг цагийн хугацаанд хөдөлнө. Ягаад гэвэл нэг цагийн лаануудыг тавьсан байна те. Нэг цагийн энэ ногоон лаа ойлгомжтой хөдөлгөөнийг хийх нэ. Энэ ногоон ойлгомжтой хөдөлгөөнийг хийнэ л гэсэн үг. Энэ. За тэгэнгүүт нэг цагийн лааны эхлэл хэсэг өмнөх нэг цагийн лааны хаяыг эвдэж чинь гэдэг чинь энэ хаагц нэг цагийнхаа лааны ловыг эвдэхгүй гэж шууд ойлгоно. За ингээд ойлгочлаа хэдүүлээ. Тэгэнгүүт нэг цагийн лаанда хаа эвдэж чинь гэдэг чинь нэг цагийн лааны эхний 30 минутын лаа нэг цагийн лааны энэ
энэ сүүлийн энэ 30 минутын лааны хаяг эвдэж байгаа байхгүй. Хаяг эвдэж байгаа. За энэ лаа хаа эвдээд яасан бэ гэсэн чинь доошоо уналт татаад ийм анзааны улаан өнгийн лаа дуусчлаа гэсэн. Ийм анзааны улаан өнгийн лаа. Унаад дууссан гэсэн. За ингээ унаад дууссан байна тийм. За тэгэнгүүт одоо яах юм бэ гэвэл энэ лаа хаа эвдчихэд өмнөх 30-ийнхаа ловыг эвдэг унаад дууссан ловыг шалгаад дууссан гэсэн. Шууд. Шинэ 30 минутын лаа нэгдлээ ловыг шалгуулаа баахгүй. Энд бол бид эдийн стоп лосс 1 цагийн лааны ловын доотол тавиад байхгүй. Шилжүүлэгчийн лааны ловын доотол тавиад байхгүй. Шууд өмнөх 30 минутын лааны ловын доотол тавиал баа гэсэн. Шууд. Яагаад юм бэ гэвэл энэ 30 минутын лаа чинь өмнөх 30-ийнхаа ловыг эвдчих юм бол нөгөө 30-ийнхаа хаяг эвдэхгүй эн чинь чигээр хадгалаад доош унчна. Унах үед 1 цагийн лааны хаа эвдээд лов эвдсэн гажсан лаа өсчихнэ гэсэн. Гажсан лаа. Тэгээ энэ лаг ингээд та аваад судалгаа хийгээд үзэнгүүт би нэг хэдэн мянган лаанууд судалгаа хийсэн чинь яг үндсэндээ хаяг эвдээд ловыг эвддэггүй. Яг энэ нөхцлүүд 79% байсан байхгүй. 79% гэдэг. Үндсэндээ 80%. 80% гэсэн. 80% энэ лаа хаяг эвдсэн бол ловыг эвддэггүй. Үлдсэн энэ хувьд нь яах нь вэ? Хай ловыг хоёуланг нь эвдэх эсвэл хай ловыг эвдэхгүй. Одоо яг эндээ дуустдаг байна шүү дээ. Алийг ч эвдэггүй. Шалгаад дуустдаг байна тийм. Энэ чинь 80% гэдэг чинь маш сайн. За ингээд хөдөлгөөн маань дуустдаг байна. За тэгэнгүүт жишээ үзье. Одоо илүү ойлгомжтой жишээнүүдийг үзье. За лааны хувьд үндсэн хөдөлгөөн явлаа. Пулбэк хийлээ. Шилжүүлэгч явж байгаад шинэ лаа яасан. Шилжүүлэгчийн хаяг тогтоож байгааз ингэхдээ өмнөх лааны хаяг эвдэж байгаа байхгүй хай. Энэ хаяг эвдэж байгаа. Тэгээ энэ лааны хувьд бол үндсэн хөдөлгөөн пулбэк шилжүүлэгч явсан. Шинэ лааны эхлээ шилжүүлэгчийн хаяг тогтоогоод унжин. Тэ? Унжин. За тэгэнгүүт энэний хаяг эвдсэн чинь ловыг буюу энэ ловыг эвдэхгүй гэж үзсэн. Стоп лоссоо энэлүү тавиад эндээс дэшээ баятнаа л гэсэн. Ийм баяв. За үзцгээе. Ийм бай. Өсөл тэ. Эндээс энэлүү өссөн. Тэгэнгүүт нөгөө нэг түгээмэл хийдэг алдаа чи энэ ихгүй. Яг энэ хэсгээс хөдөлгөөн огцсон улаанлаа явангууд л бидэд энэ ланд итгэээс илтчихэд байдаг. Энэ ланд. Тэ. За тэгэнгүүт энэ нь явдаг үе байдаг, явдаггүй байдаг ихгүй. Одоо эндээс нөгөө азны юм хийгээд байгаа гэдэг чинь ийм гэсэн үг. Огцсон улаанлаа явангууд сэлтлээ энд яаж ийн? Пүнк өсөж байна. За магадгүй нөгөө хэсэг нь ийм анзын уналт хийцэн чи байдгийг байд. Энэ нэг юм яг юу хийгээд байгаагаа мэдэхгүй гамбилдээд байгаа байхгүй. Тэ? Огцсон моногууд нь сэл бай. За энийг хэдүүлээд тэгвэл яг одоо илүү ойлгомжтой болгоо. За огцсон унсан үед яагаад дахиад унаа авчдаг юм бэ? Тэ? Огцсон унсан үед яагаад өсдөг юм бэ гэдгийг одоо ойлгомжтой болгоо. Хизээ тэгвэл огцсон монолтыг дагуулж сэлтгэн хизээ огцсон монолтыг өөдөөс баядах юм бэ гэдэг. За мэдээж энэ бол огцсон монолтыг өөдөөс баядаж байгаа нөхцөл. Үндсэн хөдөлгөөн явсан, пулбэк хийсэн, шилжүүлэгч явсан, пулбэк хийсэн. Гэхдээ энэ лаа энэний өмнөх лаа юу юм? Ногоон өнгийн лаа байхгүй юу? Одоо энэ хаагдсан лаа бол ногоон өнгийн лаа, энэ явжуулаа бол ногоон өнгийн лаа. Үүснэ гэдгээ энэ хаяг эвдээд хэлсэн гэсэн үг. Энэ хаяг эвдээд. Тэгээд буцаж уналт татаад ойлгомжтой хөдөлгөөний хэмжээ явж байгаа. Үндсэн хөдөлгөөн пулбэк, шилжүүлэгч пулбэк үндсэн хэмжээ гэсэн ийм хэмжээ явж байгаа гэсэн. За тэгвэл явжуулааны өмнөх лаа ногоон өнгийн лаа байх нэ. Гэхдээ энэ хаагдсан лааныхаа хаяг эвдчих гэсэн байна тий. За тэгвэл ийм огцон монголтын үед бидэд сэлдэх биш баядах нь гэсэн. Ойлгомжтой хөдөлгөөн үүсэж байна. За нөгөөх нь огцон монголтын хөдөлгөөн яг энэ шиг огцон монлаа. Үндсэн хөдөлгөөн явлаа, пулбэк гэлээ, шилжүүллээ. За энийг ойлгомжтой ингэж татъя. За үндсэн хөдөлгөөн явлаа. Эндээс үндсэн хөдөлгөөн явлаа, пулбэк гэлээ, шилжүүллээ. Пулбэк татлаа үндсэн хэмжээ явж идэг ч юм уу те. Энэ. Тэгээ энэ огцон энэ унж байгаа энэ улаан лаа чинь юу хийж хөдөлж байгаа юм бэ гэвэл энэний өмнө ийм улаан лаа байгаа. Улаан лаа. Шинэ улаан лаа нь лов эвдчихсэн өсөөд буцаад одоо энэ нь за лов эвдсэн ингэж өсөөд ногоон лаа явж байгаад тэгэд энэ хөдөлгөөн нь
Цаад яасан бэ гэвэл дээшээгээ зүгээ игээд буцаад доошоо унж байгаа ийм л аахгүй. Магадгүй ийм анзааны цаг хугацаа дутуу гэсэн үг. Тэгээ эн чинь ингээ огцом унж байгаа. Ихтэй дахиад цаг хугацаа байгаа дахиад унж болно гэсэн үг. Яг ийм үед бидэд яах вэ гэвэл яг баядч болохгүй нь шүү дээ. Баядч болохгүй тий. Өмнөх лаа, улаан өнгийн лаа байна. Энэ улааны ловыг эвдчихсэн унж байгаа улаан лааны өдөс баядч болохгүй гэсэн. Маш сайн ойлгох хэрэгтэй зүйл шүү. Ихэнх хүмүүсийн алддаг алдаа. Огцом унгууд нь баядчдаг байхгүй юу? Энийг гамблдаад энэ огцом унгууд нь баяддаг гэдэг нь за ийм гой хөдөлгөөн явах үед нь окей авчдаг. Тэгээд одоо ийм улаан өнгийн лаа яваад эн чинь лово эвдчихсэн улаан өнгийн лаа гэдэг чинь энэ л ш дуусах боломжтой л аахгүй. Тэгэд лов эвдэнгүүт нь энэ уналтыг холбонгуудаа баяддаг. Дахиад цагаа дуслын ч унна штэ. Дахиад баяддаг. Дахиад цаг шилжээгүй, дахиад унжин, дахиад баядна, дахиад унжин, дахиад баядна, дахиад унжин, дахиад баядна. Эний чинь дунд нэг ийм энэ лаа явахд ингэж байгаа штэ. Уналт явж байгаа, өсөж байгаа. Өсөнгүүд нь яг ашигтай явж гин гэж бодно. Дахиад унана, алдагдлүүлэн, дахиад баядна, дахиад жоох өснө, дахиад унана, дансааш тадаг ч юм уу те. Цаг шилждэг. Яг энэ хэсэг цаг шилждэг. Яг цаг шилжингүүд хөдөлгөөн чинь данс шатаагаад шин цаг шилжингүүд шин цагийн лааны зүү дээшээ татангууд жоохон хүлээчгүй явдаг гэдэг байхгүй. Яг энэ. Тэнгүүд нөгөө лааны энэ бүтцийг ойлгох гэдэг зүйл чинь бидэд энэ лааны энэ бүтцийг ойлгочих юм бол нөгөө хаанаас хүлээх вэ гэдгийг мэддэг болчихно гэсэн үг. Тэгэхгүй болонгууд хүмүүс за миний хувьд яг алддаг байсан алдаа энэ байхгүй. Ингээ унангууд нь би яг одоо эн чинь өсөх юм байна гэж бодоод баядаад идэг. Гэтэл энэ нь өмнөх лааныхаа ловыг эвдчихсэн лаа байвал 1000 баядаад энэ чинь өсөхгүй л гэсэн үг. Цагийн дуустал хайна гэсэн үг байхгүй тий. Дуустал хайна гэдэг чинь унаад энэ хавлуу очиод ч юм уу тий. Тэгээ шилжээд дуусангууд нь яах юм. Ловынхын доотлолт нь стоплосоо тавьж байгаа шалгасан баа юухгүй зүү татангууд хангалттай шиг хийж гэсэн үг байхгүй тий. Ийм хөдөлгөөн. За ингээд энэ бол маш олон хүмүүст ингээд түгээмэл тохиолдод идэг алдаа. Огцон монгууд нь баядна гэж боддог. Баядах нөхцөл ийм нөхцөл үүссэн байвал азтай байна. Өсчдөг. Саяны шиг нөхцөл үүсчихсэн байвал шатчдаг хөөх. Ийм нөхцлөд хэдэд үүсээд гоё олж жагаад дахиад нөгөө өмнөх шиг нэг улаан лааны үдэс баядаа шатчдаг гэсэн үг. За. Одоо энэ нөгөө лааны бүтэц лаа эхлэл хэсэгтээ огцсон монолтын хөдөлгөөн хийвэл дунд хэсэгт буцалтын хөдөлгөөнийхээ төгсгөлд чиг хадгалагдана гэдэг хөдөлгөөн. Энийн хизээ үүсдэг юм бэ гэвэл улд ногоон улаан лааны үед үүснэ. Эсвэл улаан ногоон лааны үед үүснэ гэсэн. За энэ ногоон лаа бид хэдэд ихэнхдээ үндсэн хөдөлгөөн пулбэк хөдөлгөөнийг хийж үзүүлнэ. Энэ улаан лаа юу хийж үзүүлэх юм бэ гэвэл эхлэл хэсэгтээ огцсон монолтын хөдөлгөөнийг хийж үзүүлнэ гэсэн. Огцсон монолт. Энэ огцсон энэ уналтын энэ хөдөлгөөн шилжүүлэгч хөдөлгөөн байх хэрэгтэй тийм шилжүүлэгч эхлэл хэсэгтээ энэ явна гэсэн. Тэгээд дундаа пулбэк үндсэн чиг хадгалагдаж ундаг байх нэ. За энэ нь бол ногоон болон улаан лааны үед үүсдэг хөдөлгөөн гэсэн. За ингээд үзвэл ойлгомжтой хөдөлгөөний үндсэн хэмжээ явлаа. Тэ? Ийм байна. За тэгээ нэг зүйлийг хэлэхэд лааны эхлэл хэсэг ингээ огцсон монгод дахиад ахсан сэл мэл өгж болохгүй шүү дээ. Яг л үндсэн чигээ хадгалаад ойлгомжтой хөдөлгөөнөө татаад окей өсөж байгаа ногоон лаа энэ чи өсөж байгаа ногоон лаа. Гэхдээ нэг зүйл хөдөлгөөний дунд хэсгийн хөдөлгөөн багхгүй. Хөдөлгөөний дунд хэсэг ойлгомжтой хөдөлгөөнөө гоё татлаа. Ингээ татлаа лов ивдсэн. За тэгвэл цагийн төгсгөл дуунна гэж үзээс ил гэсэн үг багхгүй. Ингэж үзэх нэ. За энд мөн ялгаагүй ойлгомжтой хөдөлгөөний бүтэц үүссэн. За энэ ойлгомжтой хөдөлгөөний бүтцийг татаад үзсэн чинь эндээс үндсэн хөдөлгөөн пулбэк, шилжүүлэгчийн хөдөлгөөн гээд пулбэкгээ цаг шилжиж байна. Пулбэк нь яваа цаг шилжиж байна. Эндээс цаашаа бид нөхцөлгүй болчихж байгаа байхгүй. Ойлгомжгүй болчихж байна гэсэн үг. Энэ чинь энэ цагтаа багтаж явах хэрэгтэй хөдөлгөөн. Гэтэ цаг шилжиж байна. Энэ үед захиалгыг хааж болно. Эсвэл захиалга өгөх гэж байгаа бол цагийн нэг удаа томсгочих гэсэн. Нэг удаа томсгох үед энэ лаан ийм одоо цаг хугацаа үлдсэн байна.
А гэхдээ энд нэг томсох жоохон аюултай тал нь дахиж илүү унах аюултай байдаг. Тэ? Тэнгүүд энд яг уу нэгэн цэг буй тийшээ тэмүүлсэн байна гэж үзээд нэг тех төстэй хөдөлгөөн тэ төстэй. Тэгээд үндсэн хэмжээ цагтаа хөдөлж байгаа байна. За бид хэдийн хувьд бол хамгийн зөв нөхцөл бол энэ. Саяны нөхцөл үзэхдээ яг жоохон татгалзаж явах хэрэгтэй. Яг нэг юм хаяа нэг юм захиалга өгөхгүй даацсан хөдлөд өгдөн шүү дээ. Тийм үед яг болно. Хамгийн зөв хөдөлгөөний нөхцөл бол яг энэ гэсэн. За ингээ үндсэн хөдөлгөөн явлаа. Үндсэн хөдөлгөөн явж байна. Үндсэн хөдөлгөөн pullback, шилжүүлэгчийн хөдөлгөөн pullback. Энэ лааны эхлэл хэсэг огцсон мөсөлт яваа шилжүүлэлээ дундалтаа буцчихлаа гэсэн үг тийм. За энэ хаяа тохиолддог гэсэн. За тэгэнгүүт энийг ингээд энэ ойлгомжтой хөдөлгөөнийг үзвэл ногоонлаанаас бүтээд байгаа байхгүй юу? Тийм. Энийг бидэд эн чинь нийлээд нэг юм ногоонлаа, дахиад энэ нийлээд нэг юм ногоонлаа болно шүү дээ. Гэхдээ цагийг багасгаж байгаа шалтгаан чинь юу юм бэ гэвэл цагийг багасгаж байгаа үндсэн шалтгаан бол стоп лоссын цагийг багасгаад байгаа байхгүй. Энэ цагт ингээд хэдүүлээ бай захиалга өгвөл эндээс байдвал стоп лосс энэ лүү тавигдах гэдэг. Тийм энэ л. Багасгаж байгаа шалтгаан чинь энэ нэгэнтээ яасан бэ гэвэл энэ одоо явжуулаа нэгэнтээ ийм хэмжээний цаг хугацаа бид хэдэд байна. Хангалттай өсөх хугацаа байна. Тэгэнгүүт энэ лааны өмнөх лааг нь тавиад үзвэл өмнөх лааных нь хаяг ивдсэн энэ лааны лобцыг нь шилжүүлэгчийн лоб болчихж байгаа байхгүй. Шилжүүлэгчийн лоб. Тэгэнгүүт нөгөө лаа чинь хаяг ивдсэн талаа лобыг ивдэхгүй нь ойлгомжтой. Ивдэхгүй тийм. Энэ лоб чинь нөгөө бид эдийн үздэг баталгаатай шилжүүлэгчийн лоб болчихж байна л гэсэн үг. Тэгээ энийхээ үлдсэн цаг хугацаанд яах вэ? Бай захиалгыг өгнөө. За ингээд үзвэл ойлгомжтой саяны энэ уналтын хөдөлгөөнийг хэдүүлээ сайн ажиглавал он хөдөлгөөн байсан байна тийм. Он хөдөлгөөн огцсон мунлаа өслөө 0.1 хэмжээгээд давтлаа типи энэ лөө бай стоп лосс дэшээ типи нагсан бай гэж болно тийм. Баядсан бол эндээс дахиад бай гэж болно гэсэн үг. За ингээд үзвэл ойлгомжтой хөдөлгөөний үндсэн хэмжээ маань яг цаг шилжээд дуусаад давхцдаг гэсэн энэ төгс хөдөлгөөний юу байгаад идэг. За ажиглал үндсэн хөдөлгөөн pullback шилжүүлэгчийн хөдөлгөөн явлаа pullback хийлээ 0.1 гэсэн хэмжээг дээш нь татаад үзсэн энд дуусна гэдгийг хэлсэн энд дуусахад цагийн шилжээд дуусчих واخгүй яг хамтдаа цаг шилжиж гин хэмжээ шанж гин энэ үед бол бүх захиалгыг хаах хэрэгтэй гэсэн үг шууд. За ингээд цагийн хичээл бол инхүү дуслаа. За одоо энэ одоо нөгөө нэг ловыг ивдвэл хаяг ивддэггүй гэдэг нь одоо энэ лааны хувьд ногоон лав үүссэн байна. Би биткойны хөдөлгөөнийг тавилаа. Шууд огцсон мунаад лов ивдчихэд өсч болно гэсэн үг байхгүй. Жишээ нь одоо энд нэг ийм ногоон өнгийн лав үүсчихсэн байхад шинэ лаан нээлтийн зэгээ хийгээд огцсон шууд унаад лов ивдчихэд өсөөд хаяа шалгаж ивэл сэл өгчнө л гэсэн үг. Тэгээ чигээ хатгалаад унаа тийм ийм байх нь. За тэгэнгүүт энийг модлыг лаг хэдүүлээ маш товчхон үзвэл ловыг ивдлээ хаяг ивдэггүй хаяг лов хоёуланг нь ивдэггүй ловыг ивдэд хаяг ивд энд гажилт үсмээс энэ хэдүүлгийн гажилтын одоо энд нэг удаа гажсан байна те дахиад энд лов хаяг ивдэггүй за энд лов ивдэд хаяг ивдэггүй за энд хаяг ивдэд ловыг ивдэггүй хаяг ивдэд лов ивдэггүй хаяг лов хоёуланг нь ивд энд нэг гажилт тэгээд хаяг ивдэд лов ивдэггүй лов ивдэд хаяг ивдэггүй за энд нэг гажсан байна хаяг ивдэд лов ивдэггүй лов ивдэд хаяг ивдэггүй лов ивдэд хаяг ивдэггүй хайвдэд лов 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 ивдэггүй юм байна хайвдэд лов ивдэггүй энд айлалны ивдэггүй лов ивдэ хайвдэггүй за энд бол лов ивдэ хайвдэггүй хайвдэд лов ивдэггүй хайвдэд лов ивдэггүй энэ дахиад явж байна гэх мэт энэ лаануудыг аваад үзвэл энд нэг ажилт үүссэн байгаа байхгүй тий одоо хэдүүлээ алтны хөдөлгөөнийг тавиад үзье л та. Хав юу өсд тэ. За алтны хөдөлгөөнийг тавиад үзвэл за алтны хөдөлгөөнийг тавиад хэдүүлээ юуг нь тавилт. За жилийнхэн лаг тавья тэ. Угаасаа их дататай юм чинь тэ. За ингээд датаг нь тавиад үзвэл одоо эндээс ингээд хэдүүлээ маш товчхон бүгдийг үлгээ. За энэ чинь жижиг лаг байна тэ.
хай эвдэл лов эвдэг, энэ хайын эвдэл ловыг эвдэг, хай эвдэл лов эвдэг, лов эвдэг хай эвдэг, лов эвдэг хай эвдэг, лов хай эвдэл лов эвдэг, лов эвдэг хай эвдэг гэдэг ингээд бүгдийн чиглэл энэ хэсэгт бол ойлгомжтой те. Хай эвдэл лов эвдэг ингээд явсан байна. Энд лов эвдээд хай эвдэг байна. За тэгээд ингээд гажсан хэсгийг л үзчих. Энд бол бүгд гажаагүй явсан. Энд гажсан байна те. Ловыг эвдсэн, хайг эвдсэн, ловыг эвдсэн. Энд нэг ажилт үссэн байна. За энд хай эвдээд лов эвдэг. Одоо энэ алт واخхой. Хайг эвдсэн цагаа дуустал шүү дээ. Алт. Тэ? Алтны эвдэл. Одоо энэ монтлогийн лаа дуусаад явах уу? Алтны жилийн лаа шилжээд дуусчихна. Жилийн лаа шилжээд дуусчихсан алт яах юм? Монт татах нь шүү дээ энэ хавлаж юм тэ. Монтлогийн жилийнхаа лааны зүг татах гэдэг тэ. Ингэж хөдлөх нэ гэсэн үг. За ийм байна. За тэгэнгүүт одоо хэдүүлээ. Сая ингээд нөгөө лааны бүтцийг үзэхдээ ногоон болон улаанлаа юу хийдэг юм бэ гэвэл нэг юм тэгшим хийдгээ гэдэг зүйлийг үзсэн шүү дээ. За нэгсэндөө ногоон болон улаанлаа анхны хэлсэн энэ хэмжээгээ дээшээ давтна, дахиад дээшээгээ давтна, дахиад дээшээгээ давтна. Тэ? За эсвэл улаанлааны хувьд доошоо Б хэмжээгээ давтаад, дахиад Б хэмжээгээ давтаад, дахиад Б хэмжээгээ давтана. Энэ нь юу хийж байгаа юм бэ гэвэл нэг юм ногоонлаг эсвэл нэг юм улаанлаг хийж байгаа гэдэг хэлбэл үзтэй. Улаанлаг. За тэгэнгүүт энэ ингэдэг. Волюм маш бага байх үед, волюм нь маш бага байх үед жишээ нь энд нэг 8 хэвдлээ. Одоо нэг юм хэдүүлээ чинь волюм гэдэг чинь л одоо нөгөө худалдан авах болон худалдаж байгаа талын захиалгын тоо хэмжээ шүү дээ, тий? За тоо хэмжээ. За тэгэнгүүт ийм цаг хугацаанд хөдлөлтөлаа. Ийм цаг хугацаанд хөдөлж байна. За ингээ хөдлөх үед анхны захиалга энд нэгдлээ, волюм багтай. Дахиад байж ирсэн энд нэг захиалга нэгдлээ. Дахиад байж байгаад энэ хавцаа нэг захиалга нэгдлээ. Тэгээ энд нэг захиалга нэгдлээ, тий. За тэгэнгүүт эхлэл хэсгийн захиалга аль юм? Хаана? Энэ байна. Эндээс ла будагдлаа, доошоо зүг татлаа, нэг юм зүг татлаа. Тэгээд хамгийн сүүлд хийгдсэн захиалга нь энэ байна. Дээшээ ийм зүг татлаа. Ойлгомж нөгөө хэмжээгээ татвал ийм хэмжээ ингээл явсан байгаа байхгүй. Энэ анхны ихэлсэн энэ хэмжээ энд нэг яваад, энд нэг яваад, энд нэг яваад дууссан байна гэсэн. Тэгэхээр лаа гэдэг зүйл юу хийгээд байгаа юм бэ гэвэл үндсэндээ ийм жижиг энэ хэмжээг л олон удаа хийж байгаа гэсэн. Энэ нь хамгийн чухал нь хэдэн удаа явах уу гэдэг нь асуудал байгаа байхгүй. Том ийм биеттэй ийм анзааны лааны хувьд олон удаагийн давтамжтай явах нь. Тэгэхээр яг ийм байдаг юм уу гэдгийг одоо хэдүүлээ. Бодит одоо яг энэ зах зээл алтны аншнаас үзье те. За жишээ нь яг алтны энэ аншийг тавиад үзвэл энд бол алт бол нэг юм идэхгүй хөдөлгөөнүүд лаанууд хийсэн биз дээ. Тэгвэл хэдүүлээ энэ алтны 1940 оны энэ хэсгийг даваачаад судлаад үзье. За энийг судалж байгаа үндсэн шалтгаан маань юу юм бэ гэвэл за одоо яа ундаа уцч хоолоо. Ус байна. Гүй. Юугаа тавьж штэ те? Кант степлаад. Яг л чинь бичлээч. Дитвэт. Биччихсэн штэ. Зогсоод хадгална штэ. За хэдүүлээ энэ волюм гээд энийг хэдүүлээ тавья. За волюм гэвчиж л. За ингээ волюмыг тавиад үзэх үед за алтны хөдөлгөөний волюм нь энэ хэсэгт бол нэлээд их байна штэ. Нэлээд их байх үедээ дээшээ зүйтэй, доошоо зүйтэй, доошоо зүйтэй, дээшээ зүйтэй, доошоо дээшээ зүүнүүдтэй. Ийм лаанууд үүсэж байна те. Алтны хэсгийн волюм нь энэ хэсэгт нэлээд бага байна. Нэлээд бага байна. Нэлээд бага байх үед яасан бэ гэвэл алтныг ийм л хөдөлгөөнүүд хийжээ. Тэгвэл энэ алтны 1940 оны энэ волюм багтаа энэ үеийг хэдүүлээ судлаа л та. Волюм багтаа үед нь юу хийгээд байгаа юм бэ? Тэ? Саяны бид эдийн ажиглаад байгаа нөгөө тэгш юм ажиллаж гин үү гэдгийг хэдүүлээ үзье. За тэгэхэд бол энэ хэсгийн хөдөлгөөнийг нь сайхан ингээд дэвшлүүлээд үгэй. За 1940 оны хэсгийг те энэ хэсгийг. За ингээд нэлээд сайн дэвшлүүлээд дэвшин татъя.
За ингээд татлаа. Оо. Сайн явуулах хэрэгтэй нэг. Ингүүл илүү ойлгомжтой бол. За. За ингэнгүүт бид хэдэд нэг ийм цэгүүдийг хийж үзүүлж штэ. Тэгээс энд нэг ийм цэгүүд. Энд чинь л одоо алтны ханш байх нь штэ. Алт нэг ийм хвцээ байсан байна гэсэн үг. За тэгэнгүүт энд нь хэдүүлээ тэгшим татаад үзье л дээ. 0-1 гэсэн хэмжээг аваад за жишээ нь энийг энэгтэй холбоё. Энийг болох юм шүү дээ, тэ. Дишиг холблоо. Татлаа. За. Яг сайхан огтлцуулаад татна. Дээдлийн хэмжээг олчих чинь, тэ. Энийг олчих чинь. За тэгэнгүүт энэ хэмжээгээ дахиад дээш нэг явлаа. Дахиад нэг татлаа. За энэ хэмжээг олчих чинь, тэ. Энэ. Тэнгүүд үндсэндээ яг энэ хэсэгт бол шууд дээшээ тэнцсэн ба шүү дээ. Волюм багтаа хэсэгт бол нэг ийм энэ хэмжээ чинь ингээ олон удаа давтагдаад илүү ойлгомжтой явах нь шүү дээ. Волюмнууд энд ингээ заасан байна, тэ. Энэ хэсэгт нь би маузыг аваач. Волюм яаж юм? Энэ. Тэсний байхгүй шүү дээ, тэ. Тэнгүүд хэдүүл яг үүнтэй ижилгээ MNT USD гэдэг ханшийн хөдөлгөөнийг тавья. Яагаад заавал 0.1 гэдэг хэмжээг бид бүхэн ашиглаад байгаа юм бэ гэдгээ илүү ойлгомжтой болгоё. За энийг тавиад үзэх үед волюм бол жоохон заадах ингээд USD MNT. За тийм баха. Энэ шүү дээ. За энийг ингээд тавиад үзэх үед волюмыг би тавьсан байна.